Улаанбаатар хотод жавар тачигнасан тэсхэм өвлийн өдрүүд үргэлжлэх ч иргэдийн хувьд энэ нь гол асуудал биш. Харин онц аюултай түвшинд хүрээд байгаа агаарын бохирдол нь гол асуудал болж байна. Монгол улсын хүн амын талаас илүү хувь нь оршин суух хотын иргэдийн эрүүл мэнд, сайн сайхан байдал эрсдэлд ороод байна. Тиймээс яаралтайгаар шийдэл олох хэрэгтэй байгаа билээ. Монгол дахь Нэгдсэн Үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн зүгээс гэр хорооллын айл өрхүүдийн нүүрсний хэрэглээг халж агаарын бохирдлыг бууруулахад дэмжлэг үзүүлэх зорилгоор байгальд ээлтэй сэргээгдэх эрчим хүчинд түшиглэсэн шийдлийг нэвтрүүлээд байна. Тодруулбал энэ нь нарны эрчим хүчинд түшиглэсэн халаалтын шийдэл юм. Монгол улс жилдээ 250 гаруй нартай цэлмэг өдрүүдтэй тул нарны эрчим хүчний нөөц боломж ихтэй. Харин энэхүү шийдлийг илүү олон өрхөд хүргэхэд таны оролцоо, дэмжлэг хамгаас чухал. Та If Only Could Go Solar хамтын санхүүжилт бус хаянд нэгдэж агаарын бохирдлыг бууруулахад бодит дэмжлэг үзүүлээрэй.